Хүү шаараа энэ хартаа. Энэ зааны ясаар хийсэн нүдний зовхны маск 1 сая төгрөгөөр хямдраад 799 мянган төгрөг болсон байна таа. Энийг аваад өгөөч тхүү. Харин ойрд үгэл хүмүүс хятад сериал үзсээр хагаад нүдний зовх хүүхдүүд бүр хэрэг алгаа. За харин цалин буухаар аваад ир. За. Дандаа ингэж голоо зогч идэв. Бусад айлын нөхрүүд байсан бол 2 3 ажил хийгээд чамаагүй их нэртэй гараал аваад өгцөн байгаа да. Хиймэр л. Та чарих нь би ойрж байгаа муу гад. Хүүхэн бодоод хөвтөд байхад тэгж байгаа юм дөө. Хин хэзээ хүн бодсон юм. Ирчүү та нар хүүхнээс өөр юм бодд юм уу? Харин ойр дүнийг хэлэхэд нэг л ядраад би тавхуу чадна. Хүүхэн бодгоо бол тэгвэл зүгээр болно. Яа, энэ лүүз вишний цүнх ямар гоё юм бэ? Ямар балиар нөхөр вэ энэ? Эхнэртэй нэрээ төрсө төрөөр нь 100 сар нь аваад өгчихгүй. Харчаагүй залуу вэ. Эхнэр нь уйлах нь аргагүй штэ ёстой нэрэлээ. Харин нэрээ нэг юм болохгүй нь харийнхан би жоох эвгүй багтах юм. Йоо, чи ямар ядаргаатай юм бэ? Худлаа байршлаадах юм. Гэхдээ хотлоо баашлаагүй хараа. Гэхдээ нэрэл харийнхан би эвгүй багтах. Хоёул эмнэлэг яваад хүү. Эмнэлэгт очихоор хамаг юм чинь зүгээр гараад идэг үсттэй. Чи зүгээр хүүхэн зүтлэхэл болчих. Тийм бол наа би чинь цоо ирэл бол мэдүү. Одоо тэгээ унт хүнч 50 сэрэл үзүүлэхгүй. За уучлаарай хараа. Йоо, чи зүгээр худлаа жүжиглэхээ болчих тхүү. За хараа. Ямар хүүхнээ бодоод зовоод ихтэй байгаа юм бэ чи сайхан бэлгээ. Э Хүй, яна хайраа зүгээр үү? Баланс Swift аппарат нь 3D болон 4D скан ашиглан таны биеийн төрх байдлыг нүүрний болон хажуугийн хавтгаагаас үнэлж, за мөн хөлийн уулан дээр ирж байгаа даралт болон алхааг үнэлгээрээ давуу талтай. За энэхүү үнэлгийг хийлгэснээр таны одоогийн төрх байдлыг үнэлээд цаашид үүсэж болох тулгуур эрхтний хүндрэлүүдээс урьдчилан сэргийлэх боломжтой. Ингэснээр таны амьдралын чанар сайжирна. Таны хөлийн ууланд ирэх даралт алхааны үнэлгээ хийцэн байгаа учраас зөвхөн танд зориулсан улавчийг хийж өгнө. Энэхүү улавчаа 3-5 удаа ахин засуулах боломжтой. Одоо яа чи нэрээ? Өстө сайхан болчлоо. Нэрээ ямар хүүхэн бодоод өвдөөдсөн харин олсоо. За би хэлээз. Ямар хүүхэн бодсон? Хий. Чи Хүү за за. Надтай нууцаар явъя гэж боддог байсан байх нэ. Сайхан бэлгээ чамайг да. Wanna rock with Jenny? Keep your head down, nails done like